Today's Planet Earth, Our Loving Home will be presented in Mongolian with subtitles in Arabic, Alexis or Vietnamese, Chinese, English, French, German, Indonesian, Italian, Japanese, Korean, Malay, Mongolian, Persian, Portuguese, Russian, Spanish, and Thai. Монгол орн дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнд ноцтой өртөж байгаа улс орнуудын нэг гэдгэн дамжиггүй юм аа. Сүүлийн 60 жилд Монголын агаарын температур дэлхийн дундаас 2 дахин илүү дулаарсан бөгөөд манай орны нутаг дэвсгэрийн 85 горын хувь нь байгалийн салхи болон уул уурхай, мал аж ахуй зэрэг хүний үйл ажиллагаанаас шалтгаалан ноцтой дороолтод ороод байгаа юм аа. Сайн байна уу, байгальтай ээлтэй амьдарч үзэгчтэй. Өнөөдрийн бидний хайртай гариг дэлхийн нэвтрүүлгээр бид цаг уурын өөрчлөлт Монгол улсад хэрхэн аюул учруулад байгааг шалган судлах болно. Далаад гарцгүй орнуудаас дэлхийд томороо хоёрт ордог Монгол улс газар зүйн байрлалаасаа болоод цаг уурын өөрчлөлтийн нөлөөнд бүр жилийн эмзэг юм. Өнгөрсөн 60 жилд улсын маань жилийн дундаж температур 1.6 градусаар өссөн байна. Азийн хамгийн том элсэн цөл болох говь цөл Улсын маань газар нутгийн 30% эзэлдэг бөгөөд үлдсэн хэсгийг хээр тал гэж нэрлэгдэг маш өргөн уудам ой модгүй өвсрэх талбай эзэлдэг. Говь цөлийн хэсгээр жилийн хур тундас ойролцоогоор 50 мм байдаг бол харин улсын хойд хэсгээр ойролцоогоор 400 мм байдаг. Сүүлийн 40 жилийн турш цаг уурын өөрчлөлт Монголын экологийн системийг сүйтгэж байна. Өргөжсөөр буй элсэн цөл, дулааны долгион, үер, ойн төмөр, элсэн шуурга, өндөр уулын мөсөн голоодын хайлалт мөх цэвдгүүдийн хайлт зэрэг байгалийн өөрчлөлтүүд ичмтэй явагцсаар байна. Дэлхийн дулаар л түүний гамшигт үр дагавар өдгөө нэгэнт бодит зүйл болоод байна. Агаарын температур нэмэгдэж, хуурай шин цөлжих, гал түймрийн аюул байнгын чанартай болох, хуулийн мөс мөнх цэвдэг хайлах Хар салхи үер ганц зүт нүрэх болж газар дэлхийн хямрал үзэтэл ил тод мэдрэгдэж хүмүүний амьдрал ч өөрөө элдв савлгаа төгшөөртэй хэдийн нүү тулж эхлээд байна. Хүмүүний харанхуй монгохын хар балг ар газар дэлхийн маань гашуудан гундаж экосистем суурилын ирмэгт тулж ирээд байгаа нь юутай харуулсалтай. Нэгэн бүс нутаг эсээр хучигддаггүй шатыг сүлжилт гэдэг бөгөөд энэ нь дэлхийн хуурай бүс нутгуудаар амьдарч байгаа 2 тэрбум гаруй хүн нөлөөлж байна. Монголд сүлжилт маш хурдтай явагдаж байгаа билээ. Швейцарын хөгжил ба хамтын ажиллагааны агентлагийн хэлж буйгаар нутгийн маань 90% сүлжилтийн аюул нүрлээд байгаа бөгөөд занал хийлэл байгаа цөлийн үүсэн гол шалтгаан нь хүний буруу хөнөөлтэй үйл ажиллагаанаас мөн дэлхийн дулаарлаас үүсэж байгаа хэд хуурай байдал юм. Гэтийг онцолж байсан юм. Тодорхойлбол мал цүрэг бэлчээрийн даацыг хэд их хэтрүүлэлт байгаа нь Монголын цөлжилтийн үндсэн шалтгаан гэдгийг олон мэрэгчлэгч тодорхойлсон юм. Цэг маань сүтгэхэд хүрээд байгаа дэлхийн дулаарлын олон нөлөөллүүдийг Монгол улсын ерөнхий сайд ноён Скотын Батболд болон түүний танхимын гишүүд 2010 оны 8-р сарын 2-нд эдгээр асуудлуудыг олонний анхааралд хандуулахын тулд мөн нутаг орныхоо цаг уурын өөрчлөлтийн эсрэг бодлого боловсруулахын тулд говийн элсэн цөлд очин хурд хийсэн билээ. Уулзалтын үеэр байгаль орчин аялал жуулчлалын яамны сайд Лүмидийн ган сүх дэлхийн цаг уурын өөрчлөлт Монголын цөлжилтийн явцыг хурдсаж байна. Бор Монголын нийт нутаг дэвсгэрийн 70% нь цөлжилтөнд өртөл байна гэж дурдсан юм. Энэ утгаараа 2002 оны Йоханнесбургийн тунхаглал нь цөлжилтөнд нэрвэгдсэн 120 орноос Монгол орн нэн хүчтэй цөлжиж байгаа 11 орны таонд орсныг зарлсан билээ. 1970-аас 2007 онд хуурай хээрийн бүсэд хурд ундсны жилийн дундаж 236 мм-ээс 106 мм хүртэл багасч агаарын температурын жилийн дундаж хасах тэгвхэл 1.3 хэмээс нэмэх тэгвхэл 1.3 хэм хүртэл нэмэгдэж ирсэн байна. 30 жилийн дараа энэ бүлгэмдэл
өөрчлөгдөж харган өвхий түнг аг хазар өвсд бүлгэмдлэр солигдох хүртлээр дор идчээ. Тухайлбал түнг аг хазар өвсд бүлгэмдлэд нийт ургамлын ургац 10 дахин буурч өрхөц сэргэжж 3 дахин багаснаар цөлийн хайрын ургамлын бүлгэмдэлтэй ойролцоо болсон байна. Монголын улирлын температур болон цаг агаарын хэм маяг цагуурын өөрчлөлтөөс болоод хувьсан өөрчлөгдөж байна. 2010 оны 1-р сард Монголд зуны хатуу ган ажигтай байсны дараа өвөл нь их цас орж маш их хөдөлсөн зуд болсон билээ. Өвлийн улирлын өдрийн дундаж температур хасах 15-аас хасах 35 хүртэл хөдөлдөг байхад өнгөрсөн өвөл хасах 40 градус хүрсэн. Энэ нь 750 мянган гаруй хүнд нөлөөсөд 8.5 сая толгомаас сүргийн зуднаар үргэлжсэн юм. 2010 оны 100 ер бүсийн дулааны долгион Төв Монголын бүс нутаг даяар гал төмөрт идээсэн байна. Сүүлийн 25 жилд дэлхийн дулаарлва хуурайшлын шууд ба дам нөлөөгөр гарсан ойн төмөрт 1.2 сая га талбайн ой устжээ. Мөн Оросын эрдэмтэн профессор Ярмишкогийн үдирдсэн ойн судалгааны баг Хинти хангайн уулсын төмөрт устж суйдсан навчит ойн экосистемд байгалийн аясаар ой нөхөн сэргэх ямар ч ирээдүйгүй болсныг тогтоожээ. 1971-с 1997 онд 2700 орчим төмөр гарч 14 сая га талбайн биологийн төрөл зүйл устсан байна. Хөвсгөл хангайн улсын мөнгө цэвдэх төрс жилдээ хамгийн багадаа 2 см-ээр хайлж сууж байгаа нь Монгол орны ойн бүлгэмдлийг мөхөх гамшигт үзэгдэл мөн. Оны 7-р сард нийслэл Улаанбаатар хотно болон Гов Алтай аймгийн баруун урд бүс нутгаар аадар бороо мөндөр орсон ихэр орсноос болоод 1966 оноос хойш Монголын хамгийн аймшигтай үерийг бий болсон билээ. 26 хүн орс үрбгийн алга болж 2000 хүн орон гэргүй болж 100-100 гэр нүрэн сүйтсэн байна. Тэгэхээр манай энэ хорондор үер болсон 150 айл өртөгцөн. Тэрнээс одоо 57 айл нь бол ямар ч одоо орон гэргүйгээр одоо үлдсэн 6 хүний айн нас өргөцсөн. Монголын газар тариалан эрхлэх боломжтой талбай, тариалангийн хэмжээ болон хагалбар газрын ургацын өгөөж дэлхийн дулаарлаас болоод багассаар байна. 1990 оны дунд хүртэл манай улс дотооддоо хангалттай улаан буудай боловсруулдаг байснаа ургац зөндөр байх тохиолдолд гадагшин экспортлдог байсан. Харин 2007 онд Монгол улс дотоодын улаан буудайн ердөө 1/4-ийг л хангаж чадсан байна. Байгалийн усны нөөцийн зогсолтгүй бууралт ургац болон тариаланд маш хатуугаар дараа болж ургацын хэмжээ хөтөргүй болгож байна. 2007 оны албан ёсны судалгаагаар сүүлийн хэдэн жилийн дотор манай орны нийт 5128 гол горхины 852 нь 9306 булаг аршааны 2277 нь мөн 3747 нуур цөөрмийн 1181 ширгсэн бөгөөд энэ нь маш ноцтой усны хомсдол хүргэж байна. Монгол орны амар мөрний сав газар орших хошуу галууны зөнгөлөн зүсдэг 70 гаруй нууруудын 60 гаруй хувь нь усны төвшөндөө 30-100% хүртэл багасч зарим нь ширгэж үгүй болсон байна. Үүний улмаас жил бүр нүүдлэн ирж өндөглөн зүсдэг хошуу галууны популяцийн тооттолгой 2 илүү дахин багасч 40% дааш хүрэхэргүй болсон байна. Дэлхийн дулаарлва Монгол орны тал хээрийн, ойд хээрийн, ойн, ус нуурын, намгийн экосистемүүдийг бүхэлд нь доройтлд хүргэж нийт ургамлын нөмөргийн 80 гаруй хувийг далхагдлд оруулжээ. Монгол 30 сая мал 2.5 сая хүн амтай бөгөөд дэлхийд нэг хүн ногдох мал сүргийн тоогоор 1-р ордог. 2009 онд хэвлэгдэн гарсан мал сүрэг болон уур амьсгалын өөрчлөлт нэртэй дэлхийн сонирдуулах сэтгүүлд амтны бүтээгдэхүүн боловсруулах болон хэрэглээ үйл явц нь нийт хүний үйл ажиллагаанаас шалтгаалan гардаг дэлхийн хөлөмжийн хин 51-ээс илүү хувийг эзэж байгааг тооцоолсон байна.
Please, yeah, please, yeah. Eatless meat. This is also one problem in Mongolia because of the rise of the number of cattle. We have plenty of land to plant more vegetables.